За энэ жилийн төсөв яг уу мэдээж одоо энэ цар тахлын хүнд үе байна. Дэлхийн нийтээрээ л ийм амаргүй одоо сорилттой тулж байгаа ийм үед сангийн яам маань бас яг боломжийн төсөв оруулж ирсэн юм болоо гэж бодож байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол бид нэг 2-3 зүйл дээр анхаармаар байна. Одоо жишээлбэл энэ ирэх жилд бид нэр 36-7 сая тонн нүүрс олборлол зарна гэдэг ингээд төсөл дээр орж ирж байна л да төсөв дээр. Нодин 42 гэсэн одоо нэг 16-7 тал явж байгаа. Энэ жил нодин мөн 42 сая тонныг хийнэ гэсэн 30 гаруй сая тонныг л олборлол зарсан. Тэгээ энэс чинь одоо яг цаашдаа энэ цар тахлынхаа нөхцөл байдлын баримжааг яаж харж байгаа? Энэ зам тээвэр чинь, энэ хил гайл чинь, энэ цар тахлаас үүдэлтэй нөхцөл байдал чинь яг бид нэрийг нүүрсээ зарах боломж нь яг ингэж 36-7 саядаа хүрч чадах уу? Бүрдүүлэлт нь. Одоогийн байдлаар бол эн чинь 20 сая ч хүрээгүй л явж байна шүү дээ. Бид нар улсын төсөв дээр 42 гэсэн. Азар энэ жил одоо төмөр зис алт одоо энэ байгалийн байлгийн үн нэмэгдснээс үүдэлтэйгээр бид нар одоо бас гайгүй гарч явах шиг байна. Энийг яг бид нар бас нэг бодиттой тооцоолмор байх шиг байна. Нэг. За хоёрдугаарт бол энэ одоо бол сангийн яам засгийн газар улсын төсвөөг их хурлд өргөн барьсаа. Одоо бол засгийн газрын мэдлээс энэ төсөв гарсан. Одоо улсын их хурлын ажлын хэсэг улсын их хурл яаж батлахыг нь шийднэ. Тэгм учраас бол манай их хурлын гишүүд бол нэг юм одоо бас анхаараасаа гэж би бас хэлмээр байгаа. Бид нар байгаа бүх мөнгөө ингээ халамж маламж гэдэг ингээ тараагаад өглөө. Одоо гаднаас мөнгө олж ирдэг, орлого олдог. Ийм юм руугаа явмаар байна. Экспорто нэмэгдүүлэх, 5 төгрөг олох, гадаад валют олж ирэх, валютын нөөцөө нэмэгдүүлэх. Айлтай л адилхан шүү дээ. Ийм юмн дээр бид нар голч түлхүү нэгдүгээр тандмаар байгаа. Хоёрдугаарт өнгөрсөн 7 хоногоор, энэ 7 хоногоор ингээд бүх сонгуульд дууссан. Одоо ард түмэн биднээс юуг нэхэх вэ гэхээр сонгуулийнхаа амлалтуудыг мөрийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ гэдэг юм нэхэн. Тийм учраас бид нар одоо энэ дээр бол энэ амлалтыг биелүүлэх, энэ одоо мөрийн хөтөлбөрөө биелүүлэх, хэрэгжүүлэх хоёрхан жил байна. 22 он байна, 23 он байна. 22 онд эхэлсэн ажлууд 23 онд дуусчиж ингээд бид нар одоо 24 оны хавар сонгуул эхлэхээс өмнө мөрийн хөтөлбөрөө биелүүлсэн, амлалтаа хэрэгжүүлсэн гэдэг ийм одоо үгтэй үлднэ. Тийм учраас бол энэ 22 оны улсын төсөв хамгийн чухал нь байгаамаа. Нэг жилд бүх юмыг хийгээд бид нар шийдэж чадахгүй шүү дээ. Онд авуулж ажлууд хийгдэнэ. Ийм зүйлүүд байна. Тийм учраас энэ зүйлүүд дээр бид нар анхаармаар байна. Энэ одоо арьс ширнийхээ үйлдвэрийг яаралтай шийдмээр байна. Нүүр сугаах үйлдвэр байна. Ган ядаж одоо энэ арматура бид нар энэ барилгын материалын үнэ ингээд тэнгэр татсан үед арматура өөрсдөө үйлдвэрлэдэг боломжууд нь байгаа. Зисэн одоо бид нар бас нэг Зисвал үдэний үйлдвэр гэж ярьж байгаа. Энийг одоо нэг ажилд оруулад ингээд энэ гаднаас мөнгө төгрөг олж ирдэг. Энэ эрчим хүчний станзуудаа зөргөттэй хийгээд бид нар одоо энэ ерөнхийлөгчийн одоо энэ мод тарих энэ санаачлалыг дэмжиж энэ өвлийг алдмааргүй байгаа манай засгийн газар. Яг Монгол улс орны одоо энэ хасах 40-50 градуст тэсвэртэй ус чиг муутай газар ургадаг ямар моднууд байна? Ямар сорт? Ямар технологиор тарьж байна? Энэ бүхнийгээ бүгдээрээ нэг сайн судлаад ингээд л одоо нэг ажиллах нэг хоёрхан жилийн л одоо хугацаа үндсэндээ үлдчихсэн шүү. Сонгуул гэж одоо явсаар байгаа л. Ер нь Чамгийн мөх хот гшүүд нэг минут юм жигэ. Тэгм учраас л би энэ саяны нөхцөл байдлууд ер нь ямар байдалтай байгаа юм бэ? Энэ үйлдвэрүүдэд яаж барихын, хизээ эхлүүлэхин, хизээ дуусгахын, хизээ үр дүнгээ өгөхин. Одоо нөгөө малчич чинь малын гаралтай түүхэн эдийнхээ үнийг нэмэгдүүлэх асуудлыг л тавьж байгаа. Тэгэхээр бид нар одоо арьс ширний үйлдвэрийг нь одоо боловсруулалтын энэ үйлдвэрлэлийг шийдэж өгөхөөсөөр аргагүй болж байна. За дээрэс нь одоо нэг зөргөттэй юм уг нь энэ 22 онд эхлүүлчихвэл уг нь зүгээр. Алийн булган бид нар одоо цөлжилт гэж ярьж байна, мод тари гэж ярьж байна. Энэ говь усчлуулах юм а хиймээр байна. Тэр орхон говь, хэрлэн говь гэж яриад байсан энэ юмнуудаа бид нар хуура илсэн дээр очиж юм тариад хэцүү шин. Тэгм учраас одоо энэ ажлыг зөргөттэй эхлүүлмээр байна. Энэ говийг усчлуулах энэ том асуудал. Боломж байгаа шин. Сэлэнгээс Эрдэнэт
үйлдвэрлүү 60 хэдэн километрийн сувга татал, ус татал хэрэглээд болж л байгаа. Ийм ийм зүйлүүд дээр жоохон зоригтой алах хэрэгтэй. Энэ боломж болцоонуудыг яаж харж байгаа вэ гэдгийг холбогдох сайдуудаас асууя. За, сангийн сайд болтын чахлан харуулж эхэллээ. За, бус сайд нар билдэж байгаарай. За, мөхөдгшөнд баярлалаа. Олон чухал санаанууд, саналууд хэллээ. За, нүүрсийг бид 36.5 сая тонн гаргана гэж зорилт тавьж орж ирсэн. За, энэ бол нэлээд чанга мэдээж. Гэхдээ одоо энэ төлөө бид ажиллахаа сураар байгаа байхгүй. Бид үүнээс одоо баг тоо тавьж орж ирэхч байхгүй гэж бодож байгаа. Юу гэхээр энэ жил одоо бидний төлөвлөж байсан бид хэмжээнд нүүрсний экспортын дөрөв нэлийн цөмөрлөлт болохоор байна. За, энэ бол маш харамсалтай. Маш том боломж алдаж байна. Нүүрсний үн бидэнд маш таалагдчтай энэ үеийг, цонх үеийг бид алдаж байна. Алдаж байна. За, бүгдийг одоо бас ковид гэж тайлбарлах. Тэгэхээр эх хонд ковидын нөхцөл байдал за ямар байх вэ гэж за энийг бол одоо хэн ч хариулж мэдэхгүй хаа. Маргааш өвөл хэч одоо энэ төсөөлж хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч хөөсөн бид энэ одоо ковидын ямар ч нөхцөл байдлаас үл шалтгаалж эн тэрэлтүүдэ хийдэг тэр бүх боломжуудыг одоо дайжилж ажиллах хэрэгтэй байна. За, 2 хоногийн өмнө Бүдэмд хэвтэрдэд улсын ерхий сайдлыг чам манай ерхий сайд нарыг видео уулзалт хийлээ. За, сайд нарын төвшинг ерхий сайд нарын төвшингийн уулзалтын дээр хөлийн нэвтрүүлэг өнгөрөл ялангуяа одоо нүүрсийн экспортыг хэрхэн яаж одоо тээвэрлэх үү гэдэг ийм деталь асуудлыг ярина гэдэг бол энэ дэр хоёр талаас ямар их ач холбогдол өгч орж байгааг харуулсан ийм уулзалт болсон. Одоо удахгүй үрдөнгөө өнгөж бид одоо хүлээж байгаа. Өнөөдрөөс эхлээд Тэнжин бомтоос Ирээний чиглэл рүү явж байгаа бараад ачаа таталтыг, контейнер таталтыг нэлээд бас 50% нэмэгдүүлсэн ийм ордоос аргамжийн авсан гэдгийг сайн мэдээ авсан. За, удахгүй энэ урд бомтууд дээрх нүүрсний экспортыг мөн одоо нэмэгдүүлнэ гэдэгт одоо бид нэлээд эерэг хүлээлттэй байгаа. За, бидний зүгээс одоо чадах бүх зүйлийг хийж байна. За, ялангуяа одоо шинээр бид зохион байгуулалтанд орж эдийн засгийн болон зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг авч байгаа. За, тухайлбал тэр Чингэлгээр нүүрс солилцох цоош нь одоо ийм терминал ийм одоо шинэ бүтээн байгуулалтыг хийсэн. Одоо ашиглахад бэлэн болцсон байгаа. За, энэ дээр бол одоо урд төршийн тавьж байгаа та шаардлага эрүүл ахуйн шаардлагуудыг хангасан ийм одоо бүтцэн байгуулалттай зүйл болж байгаа гэж бид бодож байгаа. За, цаашид мөн урд төшөөс тавьж байгаа тэр одоо робот одоо жолоочгүй тээврийн эрслүүдийг одоо хэшгэлж нүрсэлцэх. За, удахгүй он гараад Зүүнбаянгийн чиглэлийн төмөр зам бүрэн ашиглалтанд ороод эхлэхээр за Зүүнбаян сайн шанд за замын үд чиглэлээр одоо төмөр замаар нүрс гарах боломжуудыг бид дайчилж ажиллана. За, энэ жил бол одоо төмөр замаар одоо төмрийн хөдөр болон бусад одоо нүүрснээс одоо бусад түүхийдүүд бол нэлээд бас боломжийн хэмжээгээр бас гарч байгаа нь бидний өнөөдөр энэ жилийн бас төсөв одоо харьцангуй боломжийн явахад нэлээд бас дөрвөтэй нэмэр болж байгаа. За, гэх мэт одоо олон төрлийн арга хэмжээнүүдийг бид авч ажиллана. За, тийм учраас одоо эх хонд бид улсын их хурлч тэр одоо засгийн газрын үйл ажиллагааг энэ чиглэлээр бидний их сайн дэмжээрээ. За, засгийн газар одоо шат чатанда одоо бид одоо бүхэл хүчээ энэ одоо экспортуудаа гүйцэх хэмжээнд одоо дайжилж ажиллана гэж ингэж бодож байгаа. За, энэ үйлдвэрлэл дэд үтсийн чиглэлүүд өрнөг оролт бүтээн байгуулалтуудын асуудлуудаа манай сайд нар дор бүр нь хариулаад явах хаа. За, хүнс хөдөө жоохон хөнгөө үйлдвэрийн сайд мэд сайхан нэгдүгээр өндөр микрофон дээр хариулъя. За, мөнхө төвшний асуултанд хариулъя. Тэгэхээр засгийн газрын бүрийн хөтөлбөрт Малын гаралтай түгээдэг боловсруулах хоёр үйлдвэр барьхаар тусгсан байгаа. За, нэг нь бол дарахны аж үйлдвэрийн парк, за нөгөөх нь баруун бүсд ховдын аж үйлдвэрийн парк байгаа. Тэгэхээр энэ хоёр үйлдвэрийг бол 24 оноос өмнө ашиглалтанд оруулахар засгийн газар бол төлөвлөлтийг хийсэн байгаа. За, энэ оны төсөв дээр бол ховдын аж үйлдвэрийн парк дээр 9.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт тавигдсан байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрийг бол одоо бүтээн байгуулалтын ажил нь эх хонд эхлэнэ гэж ойлгож болно. За, дарахны үед бол
хувийн хөшлөлт хийгээд дэд үтсийн ажлуудын тодорхой ажлуудыг хийсэн байгаа. Гэхдээ энэ дээр бид нар бас хувийн хөшлөлтөө тодорхой шийдэлд хүрсэн. За одоо тэдний хийсэн бүтээн байгуулалтын ажлыг төржилжүүлж авах энэ зарчмаар явъя. Цааш бас хувийн хөшлөлийг нэг аваа явах нь бол хүндрэлтэй байна гэдэг асуудлыг тавьсан байгаа. За үүний дагуу бол одоо үндэсний аудитын газарт хийсэн хөрөнгө оруулалтын дээр нь шалгалт үнэлгээ хийгээ явж байна. За тэгэхээр дарахны арширны паркийг ашиглан оруулахад бол бид их үсрэг яаж хийж гэнэ вэхээр дэд үтсийн хөрөнгө оруулалтыг бол төрийн өмчлөл үйлдвэрийн ашигт ажиллагаанаас одоо хөрөнгө оруулалт хийх замаар шийдэе гэдэг шийдвэрийг өнгөрсөн 7 оногт засгийн газар гаргасан байгаа. За мөн түншл манай төрийн нэр эмчгийн дараагаар ахлуусан ажлын хэсэг Италид очиод Италийн одоо энэ арширны тоног төхөөрөмж үйлдвэрлэлийн дэлхийд бол тэргүүлэгч компанитай мөн одоо Италийн Exim банкныхан дуулалт хийгээд эхний байдлаар санамж чичээ байгуулаад ирсэн. За бидний хувьд энэ ажил нэлээд урагштай явж байгаа. Энэ дарахны арширны парк дээр бол тэд наривчсан техникийн эдийн засгийн үндслэгийг боловсруулахыг Италийн мөн одоо энэ Exim банкны дэргэдэх менежментийн компанитай байгуулсан. За энэ бол нэг 5 сарын дотор буюу ирэх оны 2 сар ихэд наривчсан тэзүүгөө хүлээлгэж өгнө. За бидний хувьд Италичуудыг 85% хөрөнгө оруулалтынх нь 34% эзэмшээч гэдэг саналыг тавьсан. За энэ саналыг бол тэзүү эцэслэж хүлээлгэж өгөхдөө энэ саналыг одоо танаал тавьсан саналыг эцэлж хариуга өгье гэдэг ийм байдлаар энэ улстай одоо хамтраад дарах нэршилний паркийг эх хонд эхлүүлье гэсэн ийм байдлаар төлөвлөлтүүдийг хийгээ явчихна. За эхлэ. Уул урхаа хүнд үйлдвэрийн сайд Яндоо ерөн 5 дугаар микрофон дээр харуулъя. За мухад гүшин асуултанд хариулъя. За уул урхаа хүнд үйлдвэрийн чиглэлээр энэ 4 жилийн хугацаанд хэрэгжүүлэхээр үндсэн 4 чиглэлээр манай үндсэндээ гадагшаа экспортлог уул урхаан бүтээгдэхүүн 6 төрлийн бүтээгдэхүүн байдаг. Үүнээс одоо 4-ийн дотооддоо боловсруулдаг болё гэж төлгөө тавьсан байж байгаа. За энэ бол газрын тос босруулах үйлдвэр. За одоо нүүрс байжуулах үйлдвэр, засийн байжуулалт босруулах үйлдвэр. За мөн одоо гангийн үйлдвэр гэдэг. За засийн байжуулалт босруулах үйлдвэрийг бол Эрдэнтийн үйлдвэр технологийн паркийн одоо цогцлбарын хүрээнд барьж байгуулах ёстой байгаа. За өнгөрсөн 5 сард бол үйлдвэр технологийн паркийн техник эдийн засгийн үндэслэл болон бичиг баримтуудыг засийн газрын хуралдаанаар хилцэж үйлдвэр технологийн паркийн тусгай шүрэлгийг бол Эрдэнтийн үйлдвэрт олгосон байж байгаа. За засийн байжмал босруулах үйлдвэрийн бол одоо тээзүүн хийгдсэн. За газар бол мэдээж одоо паркийнхаа хүрээнд хийгдэнэ. За өнөөдрийн байдлаар бол одоо жилд бол нэг 560 мянган тонн засийн байжмалыг босруулж 120 мянган тонн катодын зэс үйлдвэрлэх ийм ажлын туршилтын ажил бол хийгдэж байгаа. Хятад ард улстай хамтраад хийгдэж байгаа. За мөн катодын зэсийн үйлдвэр боёо одоо эсэлсэн хөдрөөс уусан байжуулах технологиор одоо зэс катодын зэс гарах ийм одоо үйлдвэрийг одоо бас барьж байгуулах ажил хийгдэж эхэлж байгаа. За дархны төмөрлөгийн үйлдвэр, хар төмөрлөгийн хүрээнд бол дархны төмөрлөгийн үйлдвэрийн одоо тээзүү хийгдсэн байж байгаа. За тээзүүн бол саяхан дахиж шинчилж хийгдэд илүү одоо илүү хөрөнгө оруулалт багтай. А гэхдээ хүчин чадлын хувьд хэвээрээ ийм үйлдвэр барьж байгуулах техник эдийн засгийн үндэслэл нь одоо өнгөрсөн сая 9 сарын сүүлчээр уулархан үйлдвэр явны эрс хөлгийн мөрөгийн зөвлөөр ороод одоо батлагдсан байж байгаа. За энэ тээзүүний дагуу л одоо удахгүй энэ 21 онд багтаж тэм байгуулалтын ажил эхлэнэ гэж байгаа. За мөн Дорногой аймагт Алтан Ширээ сумын нутагт бол одоо бас одоо хар төмөрлөгийн цогцлбор байгуулах төсөл хийж байгаа. За энэ төслийн хувьд бол өнөөдөр арматур лист 500 мянган тонн, за ган бөмбөлөг 400 мянга, за бусад одоо гангийн бүтээгдэхүүн 100 мянга, нийт 1 сая тонн гангийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх барих одоо гарах үйлдвэрийн одоо эхний ээлжийн нойтон байжуулах үйлдвэр бол одоо баригдсан байдлаар байж байгаа. За мөн одоо нүүрс байжуулах үйлдвэр маань болохоор бол техник эдийн засгийн үндэслэл одоо орчлсон зураг төсөл бүх юм хийгдсэн. За мөн засгийн газрын хуралдаанаар оруулж шийдвэрлсэн байж байгаа. За өнгөрсөн одоо 8 сард бол энэ нүүрс байжуулах үйлдвэрийг барьж байгуулах гүйцэтгэгчийг сонгож чадруулах олон улсын нээлттэй тендер зарласан байж байгаа. За одоо бол тендерээ задалчихсан. Өнөөдөр бол одоо сонгож чадруулах процесс үнэлгээний ажил бол явагдаж байгаа. Тэгэхээр бол удахгүй нүүрс байжуулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил эхлэх ёстой энэ онд багтаж. За мөн одоо дархны төмөрлөгийн үйлдвэрийн ажил бол бас эхлэх ёстой. За ер нь туршилтын ажил дуусан гуйц Эрдэнтийн засийн байжуулалт босруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил бас эхэлнэ. За хэрэгэл. Байгаль орчин аялуулчлалын сайд тортноос ер нь нэгдүгээр микрофон дээр харуулж.
За мөнх төшөний асуултанд хариулъя. Говрын ус татах хөхмөр төслийн энэ анхны төсөөллүүд боловсруудаж эхлээд бол 7-8 жилийн нүрийг үзэж байгаа. За өнөөдрийн байдлаар бол зөвхөн хоёр төсөл дээр орхон өнг хэрлэн тоон төсөл дээр техник эдийн засгийн үндслүүд боловсруудаж дууссан байгаа. За өнгөрсөн хугацаанд энэ том төсөл тодорхой одоо олон улсын болон төсвийн томоохон санхүүгийн дэмжлэг авч чадаагүй шалтгааныг бас бид нэр судлаачид энэ усны мэрэгжлийн хүмүүстэйгээ бас олон талаас нь нягтлж ярилцаж энэ төслийг урагшлуулах тал дээр тодорхой ажлууд бас үе шаттай хийж байгаа. За өнөөдрийн байдлаар харамсалтай нь бол яг төслийн нэгжийг байгуулаагүй одоо 9-р жилдээ явж байна. 1.5-аас 2 тэрбум төгрөгөөр энэ анхны хоёр тээзүүг бол хийж дууссан байгаа. Техник эдийн засгийн үндэслэл боловсрогдоод одоо 1.5 жил өнгөрч байгаа болохоор бас энэ дээр санхүүгийн тооцооллууд эргэжлээс мөн дахин өөрчлөгдөх ийм нөхцөл байдлууд бол үүсээд байгаа. За өнөөдрийн байдлаар хөхмөр төслийн урьдчилсан тооцоололоор бол 10 усан цогцлбор бүхий одоо байгууламжуудаар дамжуулж говрын ус татах за мөн 15-аас 100 км тутамд одоо малчтыг усаар хангах за мөн гүний усны хэрэглээг 2030 он гэхэд одоо уул уурхайн үйлдвэрлэл тодорхой хэмжээгээр хязгаарлах энэ үндсэн бодлого агуулмжийн хүрээнд болов энэ хөхмөр төслийн үйл ажиллагаа эхлээд явж байгаа. За бид нар өнгөрсөн хугацаанд бол Унгарын талтаа ярьж хамгийн түрүүнд одоо энэ төслийн нэгжийг байгуулж ийж энэ том бүтээн байгуулалтын ажлыг эхлэх юма гэдэг агуулгаар бол асуудалд хандж байгаа. За нөгөө талаас бол өнөөдөр усны агентлаг байгуулагдаад 1.5 жил болж байна. За мөн одоо байгаль орчин айлчлуулчлын яамны усны бодлого зохицуулалтын газрын энэ бүтцээр бол нэг төслийн хэмжээнд авч үзэхэд бол 1.5 их 80 төгрөгөөс нэг цогцлбрын зардал бол эхэлж байгаа. Маш өндөр зардалтай ийм томоохон хэмжээний төсөл хөтөлбөр учраас энэ дээр бол салбар дундын зохицуулалт хийхэн шаардлагатай байгаамаа. Тийм учраас одоо байгаль орчны яам төдийгүй уул уурхай үйлдвэрлэлийн чиглэлээр явуулж байгаа яамдуудын хамтын ажиллагаа за энэ олон улсын мөнгийг босгох тал дээр бас хамтарч хамгийн түрүүнд бид нар энэ 22 он төслийн нэгжийг байгуулж ийж тодорхой энэ хөтөлбөрүүдэд эхний хоёр тээцгөө ядаж хүлчихгүйгээр эхний сешн дээр хөтөлбөр мөнгө татъя гэсэн ийм агуулгаар бол ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар бол яг бодиттойгоор тухайлсан улсаас бол энэ хөхмөр төсөлд хөрөнгө оруулах асуудал бол шийдэгдээгүй байгаа. Гэвч бас бид нар Унгарын талтаа хамгийн эхний ээлжинд төслийн нэгжийг байгуулж ажиллая гэдэг ийм тохиролцоонд бол урьдчилсан тохиролцоонд хүрч ажиллаж байна. За баярлалаа. Жамингийн мөх хатгшунд 1 минут нэмж үгэ. Тодруулъя. За энэ сумын төвийн шинчлэлийн асуудал байгаа шүү дээ Мөнхбаатар сайдаа. За өнгөрсөн жил бол нэг 4-5 сум дээр тавигдсан. Баян хонгорын үлзийт дууссан байгаа бах. Өвөр ханга хайрхан дулаан байгаа, хинтэд байгаа, ар хангад өвж байгаа. Энэ нөгөө барилгын материалын үнийн нэмэгдэлтэй асуудлаас болоод энэ гүйцэтгэлийн асуудал энэ жил дуусах байсан юмнууд нь ингээд хэдэн төгрөгний зөрүү гарсан. Барилгын яамны экспертээр оруулаад асуудлыг шийдсэн билээ. Мэдээж одоо яах вэ? Нэгэнт одоо төсөв ингээд сангийн яамнаас өргөн баригдсан, засгийн газраас өргөн баригдсан учраас бид одоо их хурлын ажлын хэсэг дээр ярих бах. Тэгээд одоо их хурл дээр л яаж шийдэх үү гэдгээ ярина. Гол нь цааш та одоо энэ жил дуусах олон ийм бүтээн байгуулалтууд байгаа хөрөнгө оруулалтын. Энэ барилгын материалын үн нэмэгдснээс болоод ингээд дуусч чадахгүй мөнгө төгрөг нь хөрөхгүй байгаа асуудлууд байгаа. Энийг ер нь яаж шийдэх юм бэ? Энэ бол зөвхөн ганц нэг барилгаар тогтохгүй улсын хэмжээнд бол олон барилга байгууллага. За, Мөнхбаатар сайд 93 дугаар микрофон дээр хариулъя. 1 минут. За, Мөнхбаат гишүүний асуултанд хариулъя. Манай барилгын хөгжлийн төлөвөр хяналт тавьж байгаа 360 объект байгаа. Улсын хэмжээнд орон нутгийн хэрэгжилтсэн 1100 ажил байгаа. Улсын орон нутгийн төс хөрөнгө оруулалтаар шугам шүлжээ, барилга байгууламж, байшин дулаалах гэд. Тэгэд одоо барилгын материал энэ оны хагасаас огцон нэмэгдсэн толботой бид нэр хагас жилийн үнийн индексийг бол дотоодоо гаргасан. Барилгын үйлийн дагуу сангийн сайтай би оны дөнгөж ихэнх нэг сард барилгын үнийн индексийг боддог. Энэ индексээ бодоод за энэ индексийг гаргасны үндсэн дээр магадлал хийдэг. Тэр утгаараа одоо улсын барилгын хөгжлийн төвөөр хяналт тавьж хийгдэж байгаа
бүх объектуудыг магадлал үнийн индекс гарсны дараа хийсэн ажлыг нь гүйцэтгэлээс нь болж үлдсэн дээр нь магадлал хийнэ. Магадлал хийгээ тодорхой төсөв дүртэй гарч ирэх бах. Тэгээ мэдээж одоо бид хийгдсэн байгаа дээр ихэнх нь бол үнийн өсөлт бол тооцогдоогүй байгаа. Наадах нь тоо хэмжээ орхицсан. За, Улсын хурлын гишүүн Бадам